За сайн байна санаа та бүхэн өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгээд шинэ он гарсан байна. За шинэ он бас нэлийн өндөр өсөлттэй өндөр дамптай. Аа. Багш байна тийм үү? Шинэ биткойнтай. За тэгээд юу байна энэ лоо? За энэ лоот хит хитэн койнууд бас өсөөд айгүй сонгоцсон мөнлтийг үзүүлсэн байгаа. За чиний хэлсэн арбитрум бол маш бас авалга үзүүлсэн. Тэгээд арбитрум C2 бол хамгийн тест сайн үйлдэл баг зөрөө төсч явж байгаа шиг байна да. Тэгэд Vitalik Buterin Twitter-тээ бас ENS буюу одоо Ethereum-ийн сервисийг маш чухлаа гэж онцлсан жигээрний дараа бас 72-ын өсөлтийг үзүүлсэн байна. Аа өөр их нь одоо Ethereum дээр байдаг layer 2-ууд Ethereum-ийн сервистэй ингээд шууд холбогддог шийдлийг хөгжүүлэх хэрэгтэй. Аа тэгээд дээрэс нь өмнө Vitalik Buterin өмнө бас юу ажилласан? Ethereum-ийн сервис дээр 3% tax авдаг баймаар байна. Тэгэхгүй бол энэ хүмүүс бас олноор нь хураагаад байна гэдэг зүйлийг ярьж ирсэн. Тэгээд одоо бүр юм нэрний change үү гэсэн тийм. Одоо шинэ Nike зэрэг Ethereum гэдэг нэрийг Nike зарна гэсэн хүмүүс байж байгаа шүү дээ. За энэ дээр нэг team юм болсон. Тэгээд үнэс цаашлаад spot ETF дээр бас нэг гоё мэдээ гарсан нь. Аа энэ болонгод за батлагдаж матлагдаад одоо тэр нөгөө хүмүүс биткойн ихээр нь авах нь бол яах вэ тийм. За тийм байгаа. Хамгийн гол нь юу? Одоо энэ дээр ч нөгөө нэг одоо энэ тэр spot ETF-ийн on-chain хаяг нь ил байх хэвээр. Үгүй бол одоо ингэ төсөл гаргасан газар тунд энийг дурдсан газар баг байхгүй. За тэгээд хэрвээ энэ зүйл олон нийтэд ил биш байж эхлэх юм бол одоо нөгөө нэг биткойноор баталгаажаагүй ETF-ийн тэр хувьцаа ч юм уу маш хэмжээр гарах эсэл байгаа юм байна гэдгийг бас сануулж хэлээ. Гэхдээ бас томцол болгаагүй гэдэг тийм. Яг багчууд бол тэр энэ хайпыг дагаад нэлээд жоохон юм их scam ихтэй юм байж магадгүй л болгоомжлол зүгээр хэ. За тэгээд юу басан? Cypher Mining гэх компани болонгууд 16700 майнер шинээр худалдаж авсан байна. Яг л 4 сард биткойны halving болох гэж төлөвлөгдсөн байгаа. За тэгээд Avalon гэдэг компаниас A1466 гэсэн маркийн одоо юг майнерыг худалдаж авсан байна. Өнгөрсөн жил бас 37000 гаруй майнер худалдаж авсан. Эдгээр алдартай байгаа. За тэгээд ETF төхөөд байна гэдэг чинь биш ETF-с гадна нөгөө нэг юу төгч гэнэ гэдэг чинь хаалт төгч гэнэ гэдэг чинь өөрөө маш том булш мэдээ байгаа. Яг үнэхээр нөлөөлдөг хэсгийг нь бол яг батлагтай яг харуулсан юм байдгүй. Гэхдээ хаалмын дараа дандаа өссөн байдаг байгаа. Би яг саяхан нэрээс үзсгэд бол Аргентинд нэг нөхөр майн хийжээ. Нилээн том майнерын төхөөрөмжтэй байлаа. Тэгэхээр тэр яг одоогийн байдлаар майн хийж хагаад бол сарын 120 сая долларын цахилгаан төлөвлөж байна. А тэгтээ 300-аас 400 сая долларын ашигтай гарчирч байгаа гэсэн иймэрхүү тод судалгаа. Тэгэхээр одоогийн ерөнхийдөө майнерууд бол нилээн ашигтай ажиллаж чаддаг шүү дээ. Тэгээд өнгөрсөн жил яриж байсан одоо том зүйлээ StarkNet энэ 1-р сард байна уу? Video drop хийж магадгүй юм шүү гэдэг мэдээг өгчтэй явж илээ. Яагаад гэвэл GitHub дээр их оруулсан тэр юм дээр одоо тэр нөгөө нэг category гэх юм уу та. Тэр нэг одоо үзүүлэлтэн дээр нь олонгоот community та өгөх drop гэдэг одоо нэг хуваарлсан зүйл байна гэдэг зураг аягүй хүчтэй явж байгаа. Тэгэхээр StarkNet-ийн ERJOP бас төчөж магадгүй. Одоо энэ ERJOP-о хийх юм бол том төсөл гэх юм бол ERZero, StarkNet. За тэгээд Layer байна. Scroll байна. Йоо, ZK-Sync байгаа. Тий. Тэгээд Binance Lab-ын ер нь хөрөнгө оруулсан төслүүдийг бид хоёр бас завараа судлаад тэн дээр ERJOP бүх магадлалтай төслүүдийг оруулаад байгаа. Тэгээд энэ дээр нэг анхаарах зүйл нь яг MetaMask-ийг аягүй сайн ашиглаж сурах юм уу? Ер нь MetaMask-аа Google-ийг хийдэг баг чаптар бол айгүй шаардлагатай юм билий нэр шоуд болцоод яг ха Binance Labs-ийн нөө хөрөнгө оруулсан төслүүдийг яагаад ингэж судлаад байна вөхөр яг ха Аста энэ өөрөө дахиад нөө шууд Binance-аар лист хийх маягтай ийм хүзүү тохиолдол бас байгаа даа учраас энэ хүү төслүүдийг илүү ихт ланч энтер хийхээс өмнө хэдүүлдэ судлаад airdrop өгөхөөр л тэ тодорхой хэмжээний гүйлийг энэ MetaMask-ын дээрээс testnet мэтийн ашиглаад одоо туршилтад энэ төслүүдийн нэлийн хувь нэмрээ оруулж ивэл тодорхой хэмжээний airdrop coin аваад тэрүүгээр бас ашиг маш их олгохын хүч жижиг боломжуудс байгаад байгаа тийм. Одоо жишээ нь түрүүжил одоо хэдүүдийн хамгийн сайн хийж чадсан зүйлээр арбитрум биш тийм. Тэгэд юу асан? Сайн нэг биткойн огцсон мөнлт хийсэн. За энэ мөнлт юутай холбоотой вэ гэдэг айгүй хүмүүс асууж байна. Ер нь бол үндсэн нэр бол нэг 3 том юм байна. Джим Крамер. Тэр нэгдүгт нь Джим Крамер. Та нар биткойныг бол одоо ингээ одоо бол үгүй гэж байхгүй. Нөө сар 2 сарын өмнө л одоо эн чинь баг скам гэж хэлсэн. Тэрнээс үүш нэлээд сайн ус. Яг өснөө хандар одоо л нэг өстө үгүй хийхгүй юм байна. Уггүй хийчих юу гэж байгаа шиг л доошоо таарсан мөн. За араас нь болгоод Matrix Sport гэдэг газраас нэг сард байгаа одоо нэг сард бол бүх spot ETF бол зөвшөөрлөгийг бол ингээд таталцсан хэрэг авнаа. Хоншлол гэдэг нэг тийм тайл маягийн юм гарч ирсэн. За тэгээд энэс боллоод унлаа гэж үтсэн. Гэтэ яг энэ бол тийм хүчнэлээс юм биш үхэ. Ер нь бол энэ нөгөө нэг сек бол ингээд
боломжтой хугацаа хүртэл бүгд нь хойшлуулах нэг садаж гарахгүй байх гэдэг дээр бол бүр ихтэй байгаа. Тэгээд түр нэг Matrix юм дээр болохоор одоо хойшлуулах гэсэн энэ оны төсөл хэдэн л эрэг үзүүлэлттэй байх болов уу гэсэн нэг тийм том нийтлэлчих юм уу тийм их юм гарцсан тий. Тэгээд дээр нь бас энэ яг сэсрээд энэ liquidation хамж байгааг бас нэлээ. Мэдээж том тоглогч нар орж ирж байгаа гэдэг утгаараа мэдээж ханшиг юм өндөр дээр нь тэр нэгтүүд тал ахыг өлнө төсөхгүй байх. Тэгээд нэлээ том dump хийгээд одоо тэр доороос орсон long leverage арилж яаж байгаа нөхдүүдийн liquidation хийсэн хамж өгж байгаа. Тэлөө маркет аж цэвэрлж байгаа. Бас өөртөө байрлал эзэлж магадгүй юм гэж хараад байгаа. Тэг яг plan B бол яг энийг хэлсэн. За энэ сайн уулт бол stop loss болоо. Stop loss болоо overlay leverage ашигласан хүмүүс хаант хийж байна гэдэг. За тэгээд ямар ч байсан ер нь бол тэгээд буул гэдэг зах зээл одоо бүгд итгэж байгаа шүү дээ. Тэгмээд өнгөрсөн жил ер нь юу болсон бэ гэдэг ер нь хальт сэргэн сануулхад за 23 оны цаг дүгүнч тий. Тэгээд дүнгийн 23 он орон гараад за эхний сард болонгот биткойн 50% өсөлтөлсөн юм байна. За 16600-аас 24000 болж өссөн. За тэгээд өнөөдөр я YTD боёо year to date дээр болонгууд ойролцоогоор 157 орчим хувийн өсөлтийг үзүүлсэн. За тэгээ хоёрдугаар том үйл явдал нь юу болсон бэ гэнгүүт Америкийн сагын цоцолхороо. За энэ staking as a service буюу одоо энэ stake-ийг хүлчилгээ чинь бол бүртгэлгүй үнэт цаасыг зарж борлуулсан, санал болгосон одоо тэг агаар нэг юм аа гээд crack нэг торгсон. 30 сая доллар баг. Тэгсэн тэгээд араас нь болгонд Coinbase л бас адилхан юм явуулсан чинь Coinbase бол зааш хөвчихжээ. Ийг одоо шүүхэн процесс бас явж байгаа. За яг энэ үйл явдлын дараахан нэг сэргэлтийг авах гол нөлөө үзүүлсэн зүйл нь BlackRock-ийн Spot ETF-ийн хүсэл гаргалаа гэдэг мэдээсэн. Тэгээд BlackRock бол Spot ETF-ийн хүсэл нийт 576 удаа гаргаснаас 575 зөвшөөр сайр аваад нэг л удаа татгал сайр авч ирсэн байх юм билэ. Тэгээд араас нь ARK Investment 21 shares гэдэг ба зөндөө томчууд юм байна. Рекламаар цацаад эхлээд эхэлсэн байгаа одоо. Тэгээд энэ дараа бас нэг зах зээлийн эргүүлсэн нэг том үйл явдал нь Америк яа одоо нөгөө дахиад санхүүс болохороо Ripple 2-ийн нөгөө шүүхтлийн асуудал байсан. Ripple ч үн цаас мөн биш гэж явж байгаа. Олон жилийн марга эслэгдлээ тийм. Тэг шийдвэр нь юу гэж гсэн мэй гэхэлэр. За энэ биржээр дамжуулаад гарсан coin ч юм бол үн цаас бол биш юм байна. За харин хувь хүмүүс нь ч юм уу ингээд хөрөнгө оруулагчдад шууд тодтолцоод нь бол үн цаас англ бол багтах юм байна. Гэхдээ ямар ч хэсэн шийдвэр XRP-ийн талд. Тийм XRP-ийн талд гарсан. Яг дэг нөгөө ихэнх хувь надаа биржээр дамжиж борлуулагдсан учраас. За тэгээд өнгөрсөн жилийн хувьд болонгод бас нөгөө нэг крипто биржийн одоо захирлуулсан хүмүүс бас нэг тийм таатай байсан гоо тий. Сайн банкман байна. За тэгээд токен байна. Токен ч гэдэг. За койнийх нь. Тийм койнийх тэрэгдсэн байна тий. Аа манай СЗ манаас ажиллах хөлөөдөж өглөө тий. Гэсэн ийм зүйлүүд болжээ. Тэгээд бас туркэд бас нэлээ бас асуудал үүссэн байлээ. Тэр нь сейф мөний нөхдөдөөс баригдаад садуулгдсан байгаа. За өөр чинь сонирхолтой зүйл байлаа. Тэг ямар ч байсан юу эл салуудаар болсон юм хэлэхч бол одоо бол ингээд манай эсрэгдэнгэ дуурж ирсэн хүмүүс хайцсан бай гэдэг бол айгүй амар хайж байгаа юм байна лээ. Хаан үнэ танаар. Тэдний оронд биткойн хөрөнгө оруулсан хүмүүс ч бол би одоо ингэж иргэжлээ олох шүү гэдэг зүйл айгүй сүвчтэй яригдсан байгаа. Дээр нь бас Hong Kong crypto hub болно гэдэг сонирхолтой нэлийн том ажлууд лээ. Дээр нь UK бас араас нь crypto hub болох ч байгаа гэсэн мэдээлүүлэг нэлийн яваад байгаа юм байна лээ. За дээр нь юанаар олоосын гүйлгийг crypto tether stable coin-оро олоост хиттууд анх удаа хийсэн гэсэн мэдээлэлүүд байлаа их гэх арах юм бол. Итгэж байгаа юм санаа крипто хөрвөлцөн мөртлөө дахиад нэмж хөрвөлдөг байхгүй. Токсик л доо. Тийм, GameFi төрлийн төслүүдийг койныг ингэж ямар нэгэн байдлаар Tether л өөрөөлөөд тэрийг ингээд юан руу хөрвүүлж юусоо болохгүй гэдэг нь юу үсэлд байгаа ойлгохгүй. Тэгмээ нөгөөл нь Hong Kong-ын болонгоо Tether-ийг ер нь ашиглах хэрэгтэй байна. Ер нь энэ stable coin гаргадаг газрууд манад бүртгүүлсэн л болох юм бол үйл ажиллагаа чөлөөтэй болох юм байна гэдэг зүйл яриад яваад байгаа тийм. За ингээм ямар ч я та бүхэнд хөрөх мэдээллийг нүрээ дуусчихъя. Тэгээд хэрвээ та крипто цэцлэх чинь хөл тавьж байгаа бол Binance болон Bybit биржийг ашиглаарай. За харин Forex сонгохтыг бол дотоодоос MFT бас нэгэн хүмүүс мэдж байгаа. Тэгээд гаднаас хэвэл XM биржийг санал болгож байгаа. Тэгээд XM broker дээр аюу болж байгаа юм бол энэ сараас ахуулаад ихнөө deposit deposit гэн анхны хүмүүстэй $30 өнгөө бонус гэжсэн бол тэрийг $50 болгож байгаа юм билэ. Тэгэхээр одоо та шинээр арилж авчиж байгаа бол XM дээр шинээр бүртгүүлэх доор байгаа линкээр бүртгүүлээд $50 оруулшвал аатер $50 арилж аваад ашиг авах юм бол ашиг над руу өгөөрэ. Алдагдлуулах юм бол томос өгөөрэ. За ингээд техник дараа хийсэн болно л байгаа харцгаая. За. Чи дүнгүй алдагдлын нөх юм уу? Юу ч үгүй. За техник дараа хийсэн болно да тавтай морил. Юунаас эхлэх чинь да? За тоотлоо хараас түрүүлэн оногт гарсан тавг. За түрүүчлэг гарсан тавг энэ жил одоо баттгаад юм уу? Автодиг явчих шүү дээ. За тоотлоо хоёр дээр хэлээ. Дээшгийн импульс үлгээд одоо нэг correction-ийг доош онлтын үлгээд гарч ирэх болов уу гэсэн.
ирээдүйд ашиг correction хөдөлгөөн орж иж байгаа. Тэгэхдээ энэ хэдэ бол нилээн зах зээлд олон мэдээлэл байгаа талбартай. Нилээ өндөр өндөр савлгаануудыг бий болгож яваад байна те. За одоо чиндис нилээ. Тэгэж үү correction хөдөлгөөн орж өсөлтөлгөөн орж ижсэн боловч эндээс ирэхэд ямар ч нөө онцгийн мэдээ байхгүй л шоналт хөдөлгөөн ороод ирсэн те. Энэ дээр бол ингээд бол тэр фундаментал дээр бол яг 3 шалтгааны улмаас унсан байх боломжтой гэдээ ярьсан байгаа. За тэрнийг аргалуул. Одоо тэгээд нэг анхаарах юм байгаа. Америкийн цагаар Америкхаар бол 1 сарын 5-ны өдөр байгаа. Манайхаар бол маргааш нөгөө нэг секшн хариу гарах хэрэгтэй байгаа шүү дээ. Аа. Манайхаар бол 1 сарын 6-ны өдөр болж байгаа. Маргааш л гарах гэдэг шүү дээ хариу. Ер нь бол таталцсан гэдэг хариу гарах гэсэн үг л таа. Тэгээд тэрнийх нь нөлөө гэж бас жоохон доош унах юм уу яах юм. Харчлаа. Зөвшөөрсөн гэдэг хариу гарах юм бол харин хүлээгээгүй хариу болчих واخ баг. Тийм зөвшөөрсөн гэх юм бол мэдээж дэшийгээ. За зөвшөөрөхгүй гэх юм бол харин доошоо эсрэгээрээ. Иймэрхүү хөдөлгөөнүүд бий болох учраас зэрхэд арилжаанд орж байгаа бол нэлээ боломжтой. Эрсдийнхээ одоо эхлээд тооцож арилжаанд орсон дээр тэгвэл бүх мөнгөөр лонг шорт нээчдэг аль нэг тийшээ буруу зүрх явах юм бол ер нь данс тэр шигтэй шатхай хэлтэ олчиход байдаг те. Нүд ийм чинь шүү дээ. За тэгэхээр тоотал дээр юу болж байна? За тоотал дээр нөгөө том уналтын хөдөлгөөн ам болсон. За тэрсэн ч гэсэн хаа нэрээ спорт авсан бэ гэхээр за энд таац, энд таац. За энд ингээд шал болсон. Дахиад шал. За дахиад доош зүүддэг буцаад ишээ гаргаад ирсэн байна шүү дээ. Тэгэхээр одоо ер нь бол за ерхэд бол ETF-ийн мэдээ гартал энэ ханшууд ерхэд бол зөвхөн хажууд шиг яваа юу, сайд бай маягт хөдөлгөөнийг бол нэлээ үржлүүлэх байхаа гэж ерхэд миний хувьд бол хараад байгаа. За 4 цаг дээр биткойн иймэрхүү батари дотор яваад байгаа. Ерхэд бол яг энэ батарийн хувьд ярих юм бол доош зэрэг магадтай батари надад ихтэй. Урд нь бол хэдүүлэн зөндөө иймэрхүү доош зэрэг магадтай батари нүсэд дээш хэсрээд байгаа. Дээш энэ дээр ерхэд мэдээ сайн гарах юм бол дээш хэсрээд явчихна. Аяр мэдээ муу гарах юм бол доошоо уналтын үйл ашиг боломжтой. Тэгэхээр энэ хэд одоо л батарийн дээр бол яг айхтар ач холбогдол өгөхгүй байна. Ерхэд бол яг мэдэн дээр илүү фокуслж байгаа гэж шалж. За миний үед хизээ лонг орсон бэ гэхээр за эндээс ингэж хагаад тийш стрэлтнэр нь лонг ороо за тал ашиг авч явж хагаад за энэ арилжааг ингэж бол нийт ил хараад явцсан байсан харсан бах те. За энэ ихэд энэ арилжаа ингэ брейк ивэн болсон. За дахиад нэг лонг арилжаа нээсэн яваа. За яага лонг арилжаа нээсэн бэ гэхээр доошо маш том зүуд татад кэндлин би маань дээр хагтцсан. Тэгэхээр эндээс дахиад үлэж хагаад дахиад доошо зүуд татах юм бол орё гэж нэг 40 хэд 200 үлээ дээ. Энэ авиас дээр жи лонг орцсон. Одоо ер нь за ингэ одоо брейк ин шахах юм байна да. Дахиад ихэд доошоо нэлээд том зүуддаад маркет дээр нэлээ. Стоп хант маягт өөлгөнд яваад очсон. Энэ арилжааг бол дахиад брейк ин болголоо. Тэгэхээр доошоо унаад ороод ирсэн ч гэсэн алдагдал байхгүй гэж бодож байна. Тэгэхээр одоо ер ихэд бол биткойн хүлээгээд байгаа зүйл бол юу вэ? Тэгэхээр за за энэ шал байна, энэ шал, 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 шал. Дахиад энэ дээрээ эндээс price action доош өсөх үстрэхгүй юу гэдэг энэ төрхөд нь л ажиллах юм байна да. Эндээс нэг бол агаад дэше, нэг бол доошоо унаад унаа мэдээ муу гарна гэсэн үлээлттэй байгаа бол одоо яг энэ батарей нэг голоос арилжааны орлт хэд нь л хэцүү учраас доош өсрүүлээд батарей нөлөөж агаад батарейнаас доош өсрүүлээд short дээр stop loss тавил дээр за ирэв лонг арилжаанд ормоор байвал энэ шиг the price action буюу спорт ингээд аваад байвал энэ шиг лонг арилжаа. За тэгэхээр ерөнхийд бол мэдээ байгаа учраас би бол нэг айхтар мэдэн дээр арилжаа нэг битий хийгэрэл гэж зөвлөх гээд байна да. За энэс дээр миний оролтуудыг нэлээд тайлбарлаад Twitter дээр дэлгэрэнгүй оролцсон байгаа. За энэс break win болсон. За 15 метр арах юм бол ингэмэрхүү иймэрхүү батарей нүс чинь. За ихэд ингэ харвал багцаг дээр impulse correction impulse гэж орж ирэхээр харагдаж байна. Тэгэхээр энийг хэдүүлээ харчээ те. За ингэ татарч. Одоо энэс орлт тайгвэл strulet pullback доошоо. За эсвэл энэ price action харж хагаад тийшээ лонг. За яагаад энэ price action харах хэрэгтэй вэ гэхээр дүлийн daily candle daily дээр зурцсан байгаа сэр яваа тэ сэрийнхаа midline дээр гарцсан за daily 05 гэсэн зураас дээр байгаад байгаа.
За ингээ харуул энэ сүүргийн сэргүүлтийн бүс болж исэн зүгээр одоо тий. Тэшэс трэд бол бак хөдөлгөн дээрээс лонг орж исэн. За ингээ харах юм бол энэ тааз усан дахиад энэ шал дахиад тааз шал шал дахиад доош унсан том спорт цэгээс дэшэс өсөлтүүдийн орж дахиад одоо энэ дээрээс ихэд бол 0.5 гэсэн бүс дээр нэлен зурлаад байгаа учраас дөрөв цагаар орж байгаа ч юм уу том цагаар харж байгаад энэ кандл дээр агтах уу доор агтах уу гэдэг цаг 20 минутын дараа гарчих юм. Тэгэхээр энэ кандлыг харж байгаад лонг шорт нэг шийдж болно гэсэн. За, USDT dominance буюу яг биткойн дээр эсрэг хамаарлалтаа хөдөлдөг ханша харах юм бол за юм шүүдээ иймэрхүү сайд бай маягийн хөдөлгөөн яваад байгаа. Доороо шалтай. Шал, шал. Доош нь стерсэн ч гэсэн тэгж өсөд гадарцсан дээрээ таазтай. За энэ дэс шигтэй юм го price action-ыг бүсэлж ясан. Дахиад тааз, тийшээ том wick-д тааз. Тэр юм дээр энэ дотор юм хэд бол USD dominance яваад байгаа ч бас одоо энэ дэс таазан дээр ирсэн байна. За магадгүй доош ирэх юм бол Bitcoin өснө. Үүнээсээ дахиад дэжээ гарах юм бол Bitcoin унаа л гэж болох хэрэгтэй. За тэгэхээр long short хийж арах вэ гэхээр энийг харж агаад энэ маань нэрвэл дэс ирэх юм бол short үзээд энэ маань доош ирэх юм бол long үзээд яваад байна гэсэн үг тэгтээ. Нөгөө сануулад байгаа юм нь ETF мэдээ маань за Америкээр бол 5-нда а Монголоор бол 6-ны өдөр хариу гарна. Тэгэхээр шууд зөвшөөрч нөө гэх юм бол ерхдөө бол нэлээд том мэдээ болох бах. Ерхдөө бол нэг ETF-ийн зөвшөөрч юм бол араас нь ерхдөө олоо олоо өсөлтөгцсөн газрууд ETF-үүд бол дандаа ерхдөө батлагдах тал руугаа чиглэлд явчнаа гэсэн үг. Тэгэхээр ерхдөө бол яг иймэрхүү хэрэгцээтэй байгаа үед хэрвээ батлагдчих магадгүй гэсэн хүлээлттэй байвал нөгөөний хилээд байгаа спот арилжаа хийвэл зүгээр. Спотоор авлаа. Нэрээ хадгалчихнаа гэсэн үг. Эндээс авлаа гэдэг стоп лосс өгөхгүй ерөөд бол хизээ та ашиг авч гарна. Хизээ алдагдлаа хүлээхийн шийдсэн цагт тэр алдагдал болно. Тэгэхээр ерөөд бол спотоор автсан бол нэлээд ажиггүй одоо л арилжааны стратеги болох уу гэж бодоод байна. Тэгэхээр айл болох leverage арилжаа хийхээс илүүтэйгээр спот арилжаа хийгээд яваад байвал зүгээр хаа. За магадгүй ETF мэдээний дараа leverage арилжаа ашиглах дүн дэж болов. За ерөөд бол нэг иймэрхүү За энэ лонгт бол нэлээд сайн байсан гоо юм бол арбитрум байна. За биткойн доош унаад одоо ерөөдөө биткойны ханш бол доош унаад буцаад сэргээд нэг унсан цэг рүү тэмүүлж байгаа бол за арбитрум бол доош унаад унсан цэгээсээ бүр дэжээ гараад all time high буюу 2.1 дээр очиж хүрсэн байна. За мөн сайн байсан коин юм бол SEI гэдэг коин байгаа. SEI арбитрум хоёр бол нэлээд сайн байсан. За дээр нь сая Binance дээр шинээр лонч бол гарч байгаа Shai гэдэг coin байгаа тий. Тэр маань өөрөө бас arbitrum дээрс нэлээс өөрөөс arbitrum тавс нэлээ хамааралтай coin юм билээ. Тэгэхээр яг нэг бодоод байгаа зүйл хэм бол Bitcoin-ийн spot ETF гарчих юм бол дараагийнх нь алхам юу байна гэхээр Ethereum ETF гарч ирэх магадлал тун өндөр. Тэгэхээр Ethereum ETF гарна гэдэг нь өөрөө Ethereum layer 2 дээр гарч байгаа layer 1 мэг дээр гарч байгаа энэ хүү arbitrum байна. За optimism байна тий. Эдгээр coin-ууд бол нэлээ өндөр өсөлтүүдийг үзүүлж магталтаа тэ дээр нь бол ханшивд бол нилээ хямдхан байгаа учраас хэдвэл спотер авцсан байхад нэг дансыг даблдах гэж байгаа тэр хүмүүсийн хүсэл дэдик зүйл бол арай илүү ойрхон байгаа. Тэрнээс Ethereum-ыг 2200-аас 4400 болт хүлээснээр Arbitrum-ыг нэг 2-аас 6 орчих юм уу те $10 хүрхийг нь харуул илүү бас өндөр өгөөж төвж магадуудаа гэдэг мэдээж судалгаа өөртөө хийгээд арилжааны шийдвэр өөртөө гаргаарай. За яг одоогийн байдлаар бол яг ханшин дээр бол хамаг гахад бол нилээ эргэлзээтэй байна. Ягаад гэвэл дээшийгээ доошоогоо нилээ өндөр савлага оржиж байгаа учраас айллах спот рейлж байвал зүгээр юм болов уу гэж бодож. За ингээд ихэд бол устай.